Дараагаар ашиглалт малтмал олборлогчдын үйл ажиллагааг зогсоох шийдвэр гарсныг байгаль орчин аялал жуулчлалын сайт мэдээллээ. Нөхөн сэргээлт хийдэггүй, хуулийн хариуцлага хүлээдэггүй учраас гар аргаар ашиглалт малтмал олборлогчдын үйл ажиллагааг улсын хэмжээнд зогсоохоор болж байгаа юм байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гар аргаар ашиглалт малтмал олборлогчдын тухай албан ёсоор зөвлөмж гаргахаар шийджээ. Учир нь ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч компаниуд татвараас зайлсхийх зорилгоор бичил ургаачдаар өөрийн талбаадаа олборлолт явуулдаг. Ингэж явуулсан олборлолтоо жилийн эцсийн тайландаа тусгалгүйгээр татвараас зайлсхийдэг байна. Тиймээс ашиглалт малтмалын тухай хуулинд заасан тусгай зөвшөөрөл эзэмшигч компани байгаль орчныг нөхөн сэргээх үүргээ биелүүлээгүй бол тусгай зөвшөөрлийг цуцалж үйл ажиллагааг нь зогсооно гэсэн заалтын хүрээнд гар аргаар ашиглалт малтмал олборлолт орлогыг хориглож байгаа юм байна. Одоо сүүлийн 12 гаруй жил одоо тэр бичил уурхаануудаа ажлын байр бий болгодог эдийн засаг хүндрэлтэй учраас татвар их төлдөг гэж яриад чинь хууль бус үйл ажиллагааг одоо юу гэдэг нь сунгасан боломж олгосон энийг бол байдаг юм шиг ойлгоод одоо буруу ойлголт руу ороод одоо бурууга зөв гэдэг юм яриад байгаа. Гэтэл хуулийн дээр байгаа үг хэсгээрээ бол энэ бол хууль бус үйл ажиллагаануудаа бичил хүнд энд огт байхгүй. Бичил уургаа эрхлэгчнэр тэр 60, 70, 80, 100 сая үнэтэй экскаваторыг тэр ковшиг аваачаад тавихгүй. 2018 оны жилийн эцсийн байдлаар улсын хэмжээнд 9000 гаруйга талбайд нүхэн сэргээлт хийх шаардлагатай байна. Энэ эвдэгдсэн талбайд нүхэн сэргээлт хийхийн тулд 183 тэрбум төгрөг зарцуулах тооцоо гарчээ. Гэтэл гар аргаар ашигт малтмал олборлогчид нүхэн сэргээлтэд нэгч төгрөг зарцуулахгүй. Тиймээс засгийн газар өнгөрсөн хугацаанд явж ирсэн алдаатай шийдвэрээ залруулж эхлэхээр болсон гэлээ. Хичнээн гол горьх ширгээсэн байна. А хэдийн хэрийн одоо нүхэн сэргээгдэхгүй тэмээ одоо ой мод ургамал ан амтан устгсан байна. А энэ дээр нөхөн сэргээлт хийх хуулийн хариуцлага хүлээсэн үгүй юу гэдэг асуудлыг ярина. А хэрвээ энэ асуудал дээр одоо асуудал үүсэх юм бол тэгээ шүүхтэр уулзна. Хариуцлагагүй компаниудын байгаль экологид үзүүлсэн хохирлыг засгийн газар үүрээд явдаг тогтолцоог өөрчилнө. Үүний тулд экологийн цагдааг улсын хэмжээнд ажилуулж эхлэх юм байна. Өөрөөр хэлбэл төр хариуцлагатай уул уурхайгаа дэмжиж явна. Хариуцлагагүй нөхцөлтэй хатуухан тэмцэнэ гэдгийг засгийн газрын гишүүд тодтогдож байлаа.